Sağolsun korudu dar gerken gizgüde. Mongol ols, odun olsun hürzeyen asasas orundu bayağı oluq. Onsoğ vaydiyen uyuyen demjilig olun, kütümdür erkildiğin tüzgeyen, sankürsildiğin hilserik, soyukun batlıq toğ uyuyen tüzgeyen, Mongol olsun zasayan azıras, hoyermen hoyerun olay arudur asarın əmini ödür, olsun korudu örgün bitülsünik. Ayılgı vaydiğe adat olduğun bayağı mğara, hoyermen hoyerun olay arudur asarın hörnegin ödüye korudana hilsile. Хүлийн төслийн хэлсгүйд улсын хурлын гишүүн Бэ Батэрдэн төслийн зарсуултууд тодорхой байх иргэн төлөлд зээлийн нөөцийг сайтар тооцох. Улсын хурлын гишүүн энэ инкод зээлийн зарсуулууд бишл бизнес эрхлэгчдэд дэмжлэг үзүүлэх ур чадварын шинжил төсөл хөтөлбөрийн талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн энэ алдан хувийг төслийн урашиг зарсуулууд сангүрлтийн хэмжээнд анхаарах улсын хурлын гишүүн Хэ Байдилхан урт хугацаатай баг хүтэн зээл авч байгааг дэмжиж байна. Сашид зээлийн хувь хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хувь хэмжээний талаар тодорхой ойлголт өгөх. Улсын хурлын гишүүнтэй дурс хаанд төслийг дэмжиж байна. Монгол хүний онцлог тохирсон ажлын бүтээмж сайжруулж цайлруулах төсөл хөтөлбөрийг нотгшуулах. Улсын хурлын гишүүн Дээ Согтбаатар эдийн засгийн нөхцөл байдал нөөцөө тодорхойлж тооцоолол хийж санал боловсруулах. Улсын хурлын гишүүн Баттөмөр төсөл хөтөлбөрийг дэмжиж байна. Зээлийн зарцуулалт анхаарах. Баг хувтад урт хугацаатай зээл авч өөрийн менежментийг зөвхөн зүйтгэж сануулгыг тусгаарлаа. Хуулийн төслийг байнга хоронд оруулсан гишүүдийн холбоо дэмжин сойрхон батлахын зүйтгэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улс олон улсын хурлын асаасаас хоорондоо байгуулах онцгой байдлын үеийн дэмжлэг болон хөдөлмөр эрхлэлтийн төслийн сангүйлтийн хэл зэрийг сойрхон батлах тухай хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал түгэнтийг хэлсэн уг хуулийн төслийг батлаж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарлаасан баярлалаа. Зөвлөлт эрхэм гишүүд